Хүмүүс бидний бие эрхтний тогтолцоо тайлагдж чадаагүй шинжлэх ухааны тэрл олон асуултуудыг үлдээсээр иржээ. Дэлхий дээр амьдрагч хүн амьтны эдисийн зүй тогтоц, бие эрхтний анатом, тэдгээрийн учир шалтгаан хэрхэн хүнсдгийг задлан шинжилж, өвчин эмгэгийн үед хүний бие махбодод ямар өөрчлөлт гардгийг мэдэхгүйгээр аливаа нэгэн өвчнийг оншилж эмчилж чадахгүй байсан. Харин өнөөдөр энэ бэрхшээл ард үлдэж, шинжлэх ухаан хурдцтай хөгжиж, тайлагдахгүй онцгууд суурсаар байна. Монгол улсад эмгэг судлалын алба 1933 онд үүссэн бөгөөд төвийн нийтийн дэргэд эмгэг анатомийн тасаг байгуулагдсан эмгэг судлалын тусламж үйлчилгээг үзүүлж эхэлснээр Эдүгэгийн эмгэг судлалын үндэсний төвийн тулгын чулуу тавигдсан. Зөвлөл социалист бүгд найрамд холбооны улсын эрдэм шинжилгээний 4-р экспедиц эмгэг анатомч Йосиф Адольфович Куспицкий төвийн нийтийн дэргэд эмгэг анатомийн тасаг 1953 оны 7 дугаар сарын 4 Монгол Улсын их сургуулийн ректор 201 тод тушаалаар алга ухааны факультетийн бүрэлдэхүүнд эмгэг судлал шүүх эмнэлгийн тэнхим байгуулагдсан. 1973 оны 12 дугаар сарын 21 бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөл 458 дугаар тогтоол эрүүлээс хамгаалах яамны дэргэд улсын эмгэг анатомийн товчоо 1996 оны 10 дугаар сар Монгол Улсын эрүүл мэндийн нийгмийн хамгааллын яам А420 дугаар тушаалаар эмгэг судлал шүүх эмнэлгийн төв 2003 оны 1-р сарын 3 засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг эмнэлгийн тусламжийн удирдах газрын эмгэг судлалын алба 2005 оны 1-р сарын 28 Монгол Улс засгийн газрын 41-р тогтоол эрүүл мэндийн сайдын 20 дугаар тушаал эмгэг судлалын төв 2012 оны 8-р сарын 20 эмгэг судлалын үндэсний төв 2012 оны 12 дугаар сарын 20 эрүүл мэндийн сайдын 429-р тушаалаар лавлгаа төв 2013 оны 11-р сарын 12 эрүүл мэндийн сайдын 424-р тушаалаар лавлгаа лаборатори улсын хэмжээнд эмгэг судлалын төрөлжсөн тусламж үйлчилгээ үзүүлж мэрэгжил арга зүйн удирдлагаар хангах эмнэлгийн мэрэгжилтний төгсөлтийн дараах сургалт эрдэм шинжилгээний ажил эрхлэх лавлгаа төв лавлгаа лабораториум Монгол Улсын эмгэг судлалын шинжлэх ухааны тэргүүлэгч байгууллага байхад эрхэм зорилго оршин байгууллагын үнэт зүйлс мэрэгшсэн ёс зүйтэй ур чадвартай хүний нөөц тэгш хүртээмжтэй чанартай аюулгүй тусламж үйлчилгээ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 3-1-ийн 10 дугаар зорилтыг хэрэгжүүлэх арга хэмжээний 8 дугаар эмгэг судлалын тусламж үйлчилгээг үндэсний хэмжээнд бэхжүүлж хүний нөөцийг нэмэгдүүлэх гэж тусгагдсан. Дээрх үндэслэлээр эрүүл мэндийн сайдын 2017 оны А194-р тушаалаар эмгэг судлалын тусламж үйлчилгээг үндэсний хэмжээнд бэхжүүлэх хүний нөөцийг нэмэгдүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөө 2017-оос 2020 онд хэрэгжүүлэхээр бодлогдсон. Эрх зүйн орчинг сайжруулах хүрээнд эрүүл мэндийн сайдын 2016 оны А264-р тушаалаар эмгэг судлалын үндэсний төвийн 4 бүтэц болон стандарт хэмжил зүүн газраас эмгэг судлалын үндэсний төвийн бүтэц үйл ажиллагааны МНС 6676 2017 стандарт шинжилэгдэн батлагдсан. Эмгэг судлалын тусламж үйлчилгээний онцлогыг сайжруулахаар 2014 оноос эхлэн үе шаардлагатайгаар стандарт боловсруулах ажлыг эхлүүлсэн. 2015 онд МНС 6539 нэгээс 5 дугаартай 5 стандартыг батлуулсан. 2018 онд МНС 6714 нэгээс 4 дугаартай 4 стандартыг батлуулсан. 2018 онд 11 стандартын төсөл боловсруулад байна. Эрүүл мэндийн сайдын 2017 оны А-7 дугаар тушаалаар амьд сорьц эмгэг судлалын шинжилгээний журам 2017 оны А-55 дугаар тушаалаар эмгэг судлалын шинжилгээ хийх журам шинчлэгдэн батлагдсан. Лавлгаа лабораторийн эдис судлалын лавлах шинжилгээ хийж гүйцэтгэх үүргийн дагуу 2012 оноос эхлэн онш батлах эдисийн доторх химийн бүрэлдэхүүн уурга нуклеин хүчил өөх өөрсдөрөгч фермент нөсөө дааврын өөрчлөлтийг илрүүлэх гистохимийн бодог урвалжийн тоо хэрэглээг нэмэгдүүлэн шинжилгээнд ашиглаж байна.
2017 оноос эхлэн MNS ISO 15180-аас 2015 эрүүл мэндийн лаборатори чанар ба чадварт тавих шаардлага стандартыг хэрэгжүүлэгч байгууллага болох зорилтын хүрээнд үйл ажиллагаанд мөрдөх тест-таслын амьд сорцыг шинжлэх 7 стандарт, эдисийн судлалын лабораторийн техник ажиллагааны 7 стандартыг стандарт хэмжил зүүн газраар батлуулсан ба лабораторийн үйл ажиллагааг зохицуулах баримт бичгүүд болох эмгэг судлалын тусламж үйлчилгээний журам 36, шинжилгээний стандарт ажиллагааны заавар 21, бүртгэл 78, маягтыг 21-ийг боловсруулж үйл ажиллагаанд тогтмолжуулан хэрэглэж байна. 2015 онд эрүүл мэндийн яамны санхүүжилтээр 600 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэж, Австрали улсад үйлдвэрлэсэн Эмос компанийн орчин үеийн бүрэн автомат тоног төхөөрөмж болох эд усгүйжүүлэх автомат аппарат, өөрөө будагч автомат аппарат, эд цутгах, халаах, ижбэрэн тоног төхөөрөмж, эд зүсэх хагас автомат, микротом, дуран авиа бүхий CX41 маркийн гэрлийн микроскоп нийлүүлэгдэн лабораторийн үйл ажиллагаа жигд явагдаж байна. Орчин үеийн шинжилгээний аргачлал болох эд хим, дархлаа судлалын техникийг хослуулан нүдээр харагдах төвшөнд эдийн өвөрмөц бүрэлдэхүүн болсон тэмдэгжүүлсэн өвөрмөц эсрэг бий, эсрэг төрөгчийн комплексыг илрүүлэх иммуногистохимийн шинжилгээний аргачлалыг 2015 оноос эхлэн үе шаттайгаар нэвтрүүлж, молекул генетикийн лабораторийн тоног төхөөрөмжийг 2018 онд хүлээн авч үйл ажиллагаагаа өргөжүүлэн ажиллаж байна. Эмгэг судлалын оншилгооны чанарт гол анхаарлаа хандуулан ажиллаж байна. Үүний тулд бид аймаг орон нутагт эмгэг судлалын тусламж үйлчилгээ үзүүлж байгаа лабораториудыг нэгдсэн гадаад хяналт үнэлгээнд хамруулан эмгэг судлалын тусламж үйлчилгээний чанарыг сайжруулан ажиллаж байна. Тухайн эрүүл мэндийн байгууллагууд үнэлгээний дүнг танилцуулан цаашид тусламж үйлчилгээ хэрхэн сайжруулах талаар зөвлөгөө дүгнэлтийг өгч, мэргэжил арга зүйгээр хангах ажлыг эрчимжүүлж байна. Чанарын гадаад үнэлгээ, оншилгооны үнэлгээ, техник гүйцэтгэлийн үнэлгээ, эмгэг судлалын шинжилгээний протоколын үнэлгээ гэсэн 3 төрлөөр хийж гүйцэтгэж байна. Зайн, оншилгоо. Эмгэг судлалын үндэсний төвд 2016 онд эрүүл мэндийн яамнаас хөрөнгө оруулж, Японы Vision Tech Skyner Microsoft-оор хангасан нь Монголын телепатологийн хөгжилд оруулсан маш том хөрөнгө оруулалт болсон юм. Сүүлийн үед бид нар зарим тохиолдлуудад бол гадны профессорудаас гадны зөвлөгөөнийг, телепатологийн зөвлөгөөнийг авч ажиллаж байгаа. Сүүлийн үеийн дэвшилтэт технологи болох дижитал сканер микроскопоо ашиглаад офлайн болон онлайн зөвлөгөөнүүдийг авч ажиллаж байгаа. Голдуу Японы телепатологч профессор Ичиро Мори профессораас зөвлөгөөг авч ажиллаж байгаа. За энэний давуу тал нь гэх юм бол өвчтнүүд бол заавал гадагшаа материалаа авч явж оншоо тавиулахгүйгээр өөрийнхөө эх оронд гадны профессоруудын зөвлөгөөг авч оншоо тавиулах боломж бүрдэж байгаа юм аа. 2017 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хамтын ажиллагааны хүрээнд телеконференцийн ижбэрэн тоног төхөөрөмжийг суурилуулан Улаанбаатар хот болон аймаг орон нутгийн эмч нартай хамт ирсэн хурлыг зохион байгуулж, мэргэжил арга зүйгээр ханган ажиллаж байна. Улсын хэмжээнд 51 эмгэг судлаач эмч нар ажиллаж байгаагаас эмгэг судлалын үндэсний төвд 35%, Улаанбаатар хотын бусад эмнэлэгт 28%, аймаг орон нутагт 37% тус ажиллаж байна. Эмгэг судлалын үндэсний төвийн нийт ажлагчдын 30% нь мэргэжлийн зэрэгтэй, 20% нь боловсролын зэрэгтэй ба 3.3% нь эрдэмийн зэрэгтэй боловсон хүчин ажиллаж байна. Эмгэг судлалын үндэсний төвийн дэргэдэх эрдмийн зөвлөл нь 9 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Тус эрдмийн зөвлөлийн үйл ажиллагаа нь төвийн эрдэм шинжилгээ судалгааны тэргүүлэх чиглэл, ойрын болон хэтийн зорилтыг тодорхойлох, эрдэм шинжилгээний ажлын жилийн тайланг хэлэлцэв. Эмгэг судлалын албыг хөгжүүлэх чиглэлээр дотоод гадаадын байгууллагуудтай хамтрах, төвийн үйл ажиллагаатай холбоотой санал зөвлөмж өгөх. JICA олон улсын байгууллага Японы Хирошима их сургуультай хамтран 2018-аас 2020 онд хэрэгжих уушиг тоосч хөгжин асбестийн шалтгаан дамсгалын замын өвчний эрт үеийн оншилгооны чадамжийг сайжруулах төслийг хамтран хэрэгжүүлж байна. Эмгэг судлалын үндэсний төв нь Монголын эмгэг эдис судлалын нийгэмлэг
анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн био анагаахын сургууль, хавдар судлалын үндэсний төв, шинэ анагаах ухааны их сургууль, глобал удирдагчдын сургууль, Аптон олон улсын боловсролын институт, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, олон улсын эмгэг судлалын Монгол дахь хүрээлэн болон гадаад улс орны сургууль хүрээлэнтэй хамтран дараах сургалт эрдэм шинжилгээний хурал сургалтыг амжилттай зохион байгуулж ирсэн. Үүнд 2007 оноос бүгд найрамдах Солонгос улсын эмгэг судлаачдын нийгэмлэгтэй хамтран Монгол Солонгосын хамтарсан баг хурлыг 10 удаа, 2009 оноос холбооны бүгд найрамдах Герман улсын эмгэг судлалын хүрээлэнтэй хамтран Монгол Германы хамтарсан эмгэг судлал шүүх эмнэлгийн сургалт эрдэм шинжилгээний хурлыг 7 удаа, 2017 онд Японы Кунма их сургуультай хамтран Монгол Японы хамтарсан эсийн эмгэг судлалын анх дугаар сургалт семинарыг анх удаа, эмгэг судлалын олон улсын анх дугаар сургалт эрдэм шинжилгээний хурлыг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэмжлэгтэйгээр 2018 оны 6 дугаар сарын 7-8-нд Улаанбаатар хотноо зохион байгууллаа. Анагаахын шинжлэх ухааны доктор, профессор, академич, Монгол улсын хүний гавьяа тэмч Дармаагийн самбуу пүрүү агсны мэндэлсний 85 жилийн ойд зориулан эрдэм шинжилгээний баг хурлыг 2017 онд Монголын анхны эмгэг судлаач, эмч, анагаах ухааны доктор, профессор Базрын Гомба агсны мэндэлсний 90 жилийн ойд зориулсан эрдэм шинжилгээний хурлыг 2018 онд зохион байгуулсан. Эмгэг судлалын үндэсний төв нь эрүүл мэндийн хөгжлийн төвтэй хамтран төгсөлтийн дараах сургалтыг зохион байгуулдаг. Үүнд үндэсний мэрэгжлийн анатомийн, эмгэг судлалын резидентийн 2 жилийн сургалт, төрөлжсөн мэрэгжлийн эсийн эмгэг судлал, хүүхдийн эмгэг судлалын 6 сарын сургалт, төрөлжсөн мэрэгжлийн эдисийн лабораторийн техникчийн 3 сарын сургалт, гистологийн лаборантын мэрэгжил болгох 1 сарын сургалт, мөн эмгэг судлалын туслах ажилтны мэрэгжил болгох 45 хоногийн сургалтыг бие даан явуулж байна. За энэ сургалт 2018 оноос видео хурлын дэжгүрэн тоног төхөөрөмжийг ашиглан 20 нутгийн эмгэг судлаач эмчнэрт зориулан их хүүхдийн эмгэг судлал сэдвүүтэй мэрэгжил дээшлүүлэх зайн сургалтыг хийж байна. Мэргэжлийн Монгол, Англи, Орос хэл дээр хэвлэгдсэн 250 гаруй ном, сонин сэтгүүл, сурах бич бүхий номын самтай. Гадаад сургалт. Эмгэг судлалын үндэсний төвийн нийт ажлагчдын 30% буюу 18 эмч эмнэлгийн мэргэжилтэн сүүлийн 5 жилийн хугацаанд гадаад улс оронд мэрэгшүүлэх, мэрэгжил дээшлүүлэх, богино хугацааны танилцах, туршлага судлах зорилгоор сургалтанд хамрагдсан. Эрүүл мэндийн сайдын санаачилсан 5 чиглэлийн хүрээнд бид эмгэг судлаач эмч нар Оросын холбооны улсад эс судлалын чиглэлээр суралцах гэж байгаамаа энэ бидний өдөр тутмын ажил үйл ажиллагаанд шинжилгээ онцлогоон дахис дэвшилт гарна гэдэгт итгэлтэй байна.